Хатартай тэмцэх олон улсын өдрийн гэрэлтийн үндэг болон бүрд байгаа хүүхдүүдэд тулгамдж байгаа эрүүл мэндийн өвөрмөц асуудлуудын талаарх олон нийтийн ойлголтыг сайжруулах хор тавдрыг даван туулагчид, асран хамгаалагчдын нэгэн болон сэтгцийн эрүүл мэндийг хамгаалах эрүүл зан үйлийг дэмжих төлөвшүүлэх зорилготой өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлж байна. Ирлэг баатууд өдрөлгийн хамгийн чухал хэсэг нь хот хадраар өвчсөн сэтгэлээр унтгүй эмчилгээгээ сайн хийж, эрүүл босон хүүхдүүдэд ирлэг баатар алтан медалийг гардуулж, хот хадрыг даван туулснаа зарлан тохирлог эрүүл мэндийн хонхыг зохиох ёстой юм а. За 2022 онд их хүүхдийн ирлэг мэндийн үндэсний төв 0-19 насны 89 хүүхэд шинээр хот хадраар онцлогдсон ажиллаж байна. Өнгөрсөн 2022 онд их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв нийтдээ 88 шинээр хавтарнаар хавтарсан. Монгол улс жилд ойролцоогоор 100-аас 110 хүүхд шинээр хавтар ажиллагддаг. Ихэнх хувь нь их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвдөр ажиллагдаж ажилддаг байна. Дэлхийн нийтлээ бол жилдээ 400 мянган гаруй шинэ тохиол хүүхдийн хавтар тавтан тохиол бүртгэгдэж байгаа гэсэн номтой байна. Хавтар бол ганцхан нэг 7 хоногийн ч 10 хоногийн ажиллахын асуудлыг эргэлдэх. Хамгийн та 5-аас 6 сар нь 2 жил үргэлжлүүлсэн эмчилгээ шаардлагатай маш удаах маш удаан хүнд эмчилгээг нь шаардлагатай. Энэ болохоор ганцхан эрүүл мэндийн байгууллага биш. Нийгмийн уул эргэн тойрны нийгмийн үйлчлэл үйлчлэгэнд оролцсон бүх хүний хувь нэмэр орж ийж энэ хавдрах хүүхдийн хавдрын эмчилгээтэй хувь өсдөг гэж үзтэг байна. Сэптэмбер 23 оны 1 сарын 17-нд эмчилгээг мэдсэн. Тэгээд нэг нэгнийхээ цусны тасаг дээр шинжилгээ өгөөд тэгээд яг энэ имажтай имажтай ингэжтэй ах мэдсэн. Онш нь болохоор цусны цагаан хэсэг цагаан гэж гарч ирсэн. Тэгэхээр тухайд бол нэг яг энэ хорт хавдар гэдэг өвчний талаар ямар ч тийм мэдлэгтэй мэдлэл байхгүй учраас яг үхэн дээр хүлээж авсан. Нилэн чачирдсан гэх юм уу? Тэгээд эмчлэгдэр яг энэ өвчнөдөө танилцаа эмчлэгч болоод тэгээд өвчнөдөө танилцаад ирэхээрээ ер нь бол баг зэрэг тайвшираад идэх юм бэ? Ямар ч юм даван тухайнх нь тулд тэгээд одоо эмчлэлээ хийж байгаа юм байна. Ерөнхийдөө яг сэтгэл зүйн хаттай тэгээ оخت ер нь хүүхдтэйг илүү ойр дотно ялцж өөрийг нь уудах гонт бол зүгэл одоо нөгөө жирийн хайцдаг байсан шиг хэрсэж илүү гоё ер нь таарч ер нь хатамд батнаасан даа ер нь. За Монгол Улсын Засгийн газар хүүхдийн хорт хавдрын туслан төлөвлөгийг сайжруулах зорилттойч Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дээрх санаачлал 2021 онд нэгдсэн Номхон далайн баруун хэсгийн улсуудаас Филиппин улсын дараа хоёр дахь улс болсон юм а. За тус санаачлалын хүрээнд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хамтын ажиллагааны төв болох Америкийн нэгдсэн улсын Сент-Жуд хүүхдийн хүн эрдэм шинжилгээний судалгааны эмнэлэгтэй хамтран Монгол Улсын Засгийн газар хүүхдийн хорт хавдрын туслан төлөвлөгийн тогтолцоог бэхжүүлэх чиглэлээр бичлэг үзүүлэх Улаанбаатар